Өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ хүний толгойг хүзүү мөртөө буюу одоо яг энэ цээж зургийг нь зурж үзэх болно. Ингээдээ арьсны өнгөд өр төөрөхгүйгээр ерөнхий гэрэл зүдрийг нь ганц л өнгөөр хий. За, юу түрүүн хар зургаа гаргацгаая. За, энэ хүм маань харах юм бол ингээд юм гурлжин толготой харагдчихэ. Эхлээд цаасандаа багтаах нь их чухал хүнээ. Хичнээн гой зурчдаг нөгөөд хүний маань зураг маань өөрөө цааснаас халиад явчих юм бол нөгөө нэг зургийн маань цохомж алдагдаад хичнээн гой зурс нь хамаагүй онцгой харагддаг. За, үснийхэн хэсэг тэмдэглэхдээ. За, мөрөнд доошоо. Мэдээж бүдэг зураад явна. Эхний ээлж нь юм янз бүрийн номерсан зураас байхгүй юм шулуун шулуунаар ингээд татлаад явах юм бол илүү ойлгомжтой болж ирнэ. Ингээд деталхийн бабагаа нэмэд явъя. Энэ духныхаа голоос ирүүний гол хүртэл ингээд шулуун татна. За, энэ маань болохоор нүрийн маань ингээд тэгшний хэсэг гэсэн үг, яг гол нь. За, эндээс ахуулаад 3/1-ээр нь хуваах юм бол бүтэкэн зурч энэ дээр нь бас 3/1-ээр. Энэ хэсэг дээр маань хамар гарч ирж. Энэ бол ерөөсөө хүний нүрийн зүй тогтол байгаа. Дараа нь энэ маань болохоор хүмсэгний хэсэг. За, хамбарнасаа дээшгээ жоохон дутгшгоо хэлбэртэй. Хүний адилхан зурж одоо нүдний харцыг нь зурхаас илүү эхлээд энэ хамар ам ирүүнийхэн харцааг нь гаргаж хүн төрхтэй болох гэж илүү чухал. За, одоо ингээд энийг гаргах юм чи үлдсэн хэсгүүдийг нь баримж байгаагаараа бүтгэн зурах. Хүний зураг сонгохдоо ерөөдөө яг их зүйтөөс нь биш, ингээд яг энэ зураг шиг ингээ хагас хажуу талаас нь харсан. Тэгээд гэрлэлний хувьд болохоор нэг талаасаа гэрэл өгсөн зургийг зурхад илүү амархан байдаг. Тэгэхгүй юм хоёр талтай олон талын рефлекстэй болоод ирэнгүй төрөвдөд эхэлдэг. Мөн хүнд бодолттай хүний зураг хэцүү болтой шүү. Үсний хэсэг нь томруулсан байгаа хэсэг жоохон багасгаж байна. За, чихм нь болохоор энэ хөмсг хамрны хооронд байрлаж байгаа. За, энэ бүтгэн зарим сүдэрний уналтын хэсгүүдтэй ингэ тэмдэглэж.
юм биш юм уу гэдэг. За одоо энэ буруу зурсан хэсгүүдээ баталгаалтлаа. За өнөөдрийн хувьд надад түрүү хийсэнчлэн нэг өнгөөр зурх учраас тэр өнгөө дуртай өнгөө сонгож болно. Гэтэ тэр маань одоо яг ийм тод ийм өнгөнүүд байхын жоохон цохимжгүй учраас миний хувьд санал болох гот бол ийм бор өнгөлөх гоё болно. Чернилийн ягаан өнгө, ногоон өнгө, мөн цэнхэр өнгө гоё болно. За өнөөдрийн хувьд би цэнхэр өнгөөр зуръя. За зурхтай штэ. Энд дээр тэмдэглэн марцчих. Энэ хамарны энд үзүүлдэр байгаа энэ цагаан өнгийг цагаан нар үлдэх хэсгүүд юм уу? Зураад үлдээчээрэй. Энд дээр байгаа цагаан өнгө. За одоо энэ зөвхөн нүүрнийхээ хэсэг. Тэгээ нөгөө нь түрүүн зурсан энэ цагаан гэрэлний хэсгүүдэд тойруулаад яваарай. За нүдний хэсгийг бол тэр чигт нь таглана. За энэ цагаан гэрэлнээс бас бүх хэсгийг ингээд таглах гэсэн үг. За чихний хэсгээ бас мартаж болохгүй. Цэж хэсэг. За, дутуу хэсэг байгаа хэсгийг шалгаад өөрийнхөө сонгосон үнгийг авна. За, миний хувьд нэлээ юм уснаар ингээд яа тэгвэл энэ манд одоо бүхэлдээ энэ арсныхаа цайвар үгийг нь илэрхийлж байгаа юм. Энэс илүү цайвар хэсэг бол юусэн хамар дээр туссан хоёр гэрэл юм. Нэг өвлтэйгээд цэнийг нь ингээд хөнгөн цэхэр өнгөөр тарлагдуул. Нэг удаа да ер нь ингээд хар цагаанаар зураад үтсэн тохиолдолд дараагийн удаа арсны өнгөөр зурхад хүртэл гэрэс үдрээ сайтар болгоч нь гэсэн. За ингээд жоохон хатчиг усны их биш болоо тэр өнгөтнө. Гэрэс өдр нэмэн. За зэрэг бүгэж арай утган авч агаад сүүдэрнүүдээ бабаар тэмдэглэж эхэл. За газарны хэсгийг модл. Тэнийлгоод харахаар энэ хацрын өнгө, энэ хацрын өнгнөөс хамаагүй бараан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө жоохон бараан болох гэсэн. Тэгэхээр чихний маань хэсэг бас өлөгшөөс өдөртэй.
ерөөний дор зүтэр байна. За гэрэл хаан байгаагаас бас төсөөлөх хэрэгтэй. Нилээ энэ дээрээс аваад тэгэхээр сүдрүүд маань энэ зүүн доошоо хөдөлттэй байна гэсэн үг. За хамгийн хэсэг. Дотлох нь хэсэг. За хуруулын арга хөдөлттэй бараа. Яг энэ хэсэгт багур хэсэгтэр жоохон гэрэлүүлэлттэйгээд хүзүүний хэсгээ одоо ингэж нийт нүүртэг харьцуулахад яг энэ хэсэг нь илүү бараан байгаад за тэр бараан хэсгээ эцгээ. За одоо ингээ хаттлын баг зэрэггүй лээ. Гэхдээ одоо энэ хүмсүний хэсэг энтрэ ингээд нэлээд бодог багтаагаар өнхөө таглаад. Ерөнхийдөө ингээд хүнийг холоос харахад хүмсүнийх нь ширхэг болгон харагддгүйтэй адил сүд энэ хүмсийг зурхад ч ихсэн ширхэг бүрээр нь эхэлт зурхгүй. Эхлээд энэ ерөнхий сүдрийг энэ зур. Тэгээд ойроос харахад гол усны ширхгийг атсан хойноо зурхаар илүү бодтой болно. За энэ хооронд маань ийм их цагаан зай цагаан гэрэл байхгүй байна. Болохоор ингээд дуусгалаа. За одоо энэ гол хэсгүүд лөө хөрөхгүйгээр сүүдэр хэсэг өшөө явж байгаа. Одоо энэ усэндээ хүрэхгүйгээр энэ хувцсныхын бараа хэсгийг нь цэнхэр өнгөрөөр хий. Яг энэ зааг нь юм гоё тод гарч байгааг нь усахгүйгээр хураа талбайгаас хийчихэд. Өөрнийх маань энэ хэсгийг хатан готно үсээ хийцгээе. За энэ өнгө нэлээ ингээд ихээр нь авъя. За хатцсан байгаа юм чинь одоо энэ үснийхэн ширхтээс нэглээ зурхад. Зүгээр. Бирэ ингэж гоё зүрийг нарийнхан болгож аваад
зэрэг юмслаад гэж хэрэггүй юм зэрэг. Зөвхөн нүрэл орж байгаа хэсэг нь бөгөөд үлдсэн хэсгийг нь бугуулна. Үлдсэн хэсгийг нь ингээд чигт бараа өнгөр тавлана. Олон хэсгийг ч гэсэн нийлүүлж өгчтөө. За энэ хэсэг дээрээ би бас хар зургаа жоохон алдсан байна. Тэр хэсгээ ингээд өөрөө залруулж авчих. Заалга орох тусмаа ингэж гомсны ширхгийг нарийн нарийн зурж өгнө. Голын хэсэг нь бол ингээл бүгэлдэн тавлана. За, зарим хэсгээр нь ингээд анхнаас нь гоё нарийн зураас илүүдэх. Зурган дээр мань яавал илүү гоё гүйцэтгэлтэй харагдах нь уу? Тэрийг өөрөө бодолцоод. Гоё үлдээгээд за тусны ширхгийн яаж татчихаар дуурай чигээрээ. Усны ширхгүүдийн хөдөлгөөнийг нь ингээд найтан байгаа дээр нь урт уртаа татлагдах. Болон салахгүйгээр хөдөлгөөн нь юм гоё уран хөдөлгөөн тийм. За одоо бүгдээрээ бэрээ солиод хөшөөм нарийн бэрээ авъя. За нүрэ хатсан хэсгээ сайн ачгалж агаад нүрийнхээ дэтал хэсгийг зурцгаая. За нүрийнхээ дэд зурхийг нь зуръя. Хэсгээс нь давхуулаад энэ бараа хэсгийнд муу адил арай ус багтайгаар татчихлоо.
нүднийхэн цагааныг нь үлдээгээд үлцэн хэсэг нь баг зэрэг ингээд өнгийг нь дахин буурвал. За энэ хэсгийг хатчихэтэл хамрлуу гарцгаая. Энэ хэсгийг нь шуу гоё барамлаад төглөө. Уруулсныхын энэ гол цаг бараа хэсгээ хийгээд баг зэрэг хатааж байгаа дуусгана. За одоо ингэ тэмдэглээд ингэ бүгэлтэн бодохгүй барь. Тэг ингэ жоохон хатчих. Хатчих хоронд нь хөмсөний ширхэг. Цинхэр өнгөрөө одоо чихний хайсгийг гой тодруулъя. Доорол маань хатсан байгаа учраас хэсэг нь ингээд жоохон бүрээрээ бүтэн тараад төгс. Тэгэхэд энэ хэсэг нь дараа нь хэвээрээ мөртлөө үлцэн хэсэг нэгж гоё гүйц танигдж байгаа. За, одоо энэ цэнхэр өнгө дээрээ зах зэргийн бор өнгө нэмснээр хамгийн бараа хэсгүүдийг хэцгээе. Энэ өнгөө нэмээд явуудах юм бол энэ маань баруун өнгө гэхээсээ илүү тод харагдаад зураг маань жоохон алдаатай харагдах магадлалтай учраас ингэж баруун нэмлээ. За ингэж баруун халуун нүднийхэн хар хэсгийг хэсгээ. Бүхэлтэн ингэж тойруулах байгаад зөвхөн нүднийхэн дэдлээ сурмас хэсгийг нь хэлээ. Сурмас хэсгийг ингэж бараан болгоод одоо нүднийхэн дотлын хэсэг. Дотор талын хар хэсэг. Оруулаа бүхэлд нь биш, энэ оруулынхаа хоёр талын хэсгийг баг зэрэг юм гэж гоё усаараа усаад байна.
бас мөнгө хатцсан тохиолдолд ширхгийг нэмж болно. За одоо нүрээ загалсан энэ хэсгүүдэ усны ширхгийг нэмж өгцгөө. Загс хэсгээ өшөөнгөж бараан болгож өгчөөд за усээ бол бүхэлд нь яг юм буруунгүй хийхгүй. Усний ширхгээ яаж тодруулах вэ гэхээр түрүүн болохоор яг голхон цэнхрээр хийсэн дээ. Одоо болохоор усныхаа үг хэсгийг нь илүү бараан болгоно. Яг хаанаас ахуулж хөдөлгөөн нүүрслэгдэж байгаа тэр хэсгийг нь. За тэгээд доош нь ингээд татлаад. Тэгэхэд аяндаа өрөөсч. За зарим юм хөдөлгөөнтэй хэсгийг нь уртаар нь татаад одоо энэ төгсвөлийнх нь хэсгийг нь дахиад бараан буруугаар цэнхэртэг хайлаад. Энэ хоёр усны хань ялгаа гарч ирж байгаа. За, үгсээ шиг параг мэл өгөх юм. Усны хань нэр ширхгээр хоёр тийш нь биш, ингээд зөвхөн нэг тийш нь гэж таталж байгаа. Зарим хэсэг нь ингээд хуурай гараад байгаа нь усна багцсан гэсэн үг тийм болохоор устайгаа баг зэрэг хойлоод бирэ баг зэрэг дүрээд бодгаа шингэлж байгаа юм байна. За зурган дээрээс маань царай нэг юм өрөөлснийг ажиглацгаая. Миний зургийн хувьд энэ ирүүн жоохон томцчих. Тэгэхээр ирүүг нь зуны хэсэг нь бас хад параамалгай. А одоо энэ байгаа хэсэг зарим сүдрүүдэд ингээ баг багаараа нэмэж явах гэсэн үг. Тэгээ хамгийн сүүлд нь одоо энэ үлдсэн байгаа хар зургуудаа хацаа хойнод балруулдаж аваарай. Thank you.
мэдчлэн нэмж тусгасаар аваад энэ зургийг тусгая. За бүгдэнд нь амжилт.